Монгол улсад үйлдвэрлэл технологийн парк байгуулагдсанаар хэд хэдэн бас чухал үр нөлөөллийг бас үзүүлнэ гэж бид харж байгаа. За нэгт мэдээж эерэг бол нэмэн хүртэх шингээх тийм ээ. Биднээс бол өнөөдөр одоо бүх одоо ашигт малтмын бүтээгдэхүүнээ яг олборлоод хятад улс руу одоо экспортлж байгаа бол бид үйлдвэрлэл технологийн паркийг байгуулснаар тухайн нэг тонн тутмын одоо ашигт малтмыг илүү хүн цэнтэй болгох, илүү дараагийн шатны бүтээгдэхүүнийг эх орондоо үйлдвэрлээд тэрэн дунд гарч байгаа тэр цалин, нэмэлт зардлууд бүгд дотооддоо үлдэх мөн цаашлаад экспортын маань тэр гаргаж байгаа бүтээгдэхүүнийн үнц нь нэмэгдэх юм давуу талыг бол бий болгон. За мэдээж эерэг одоо гадаад худалдаа гэдэг юм уу импортыг бас бууруулах энэ чиглэл дээр бас маш олон хэмжээний эдийн засгийн эерэг нөлөөлөлтийг үзүүлнэ гэж харж байгаа. За хоёрт бол мэрэгсэн боловсон хүчнийг биднес Монголдо бий болно гэж харж байгаа. Яагаад гэвэл өнөөдрийн байдлаар Монгол улсад аж үйлдвэрчлэлийн салбар өөрөө аюул муу хүчсэн байгаа. Тийм учраас яг энэ чиглэлүүдийг ялангуяа их нүүрс химийн чиглэлүүдээр, ангийн чиглэлүүдээр мэрэгсэн боловсон хүч маш дутагдaltaй байдаг. Тэгэхээр энэ үйлдвэрлэл технологийн паркуудыг бий болгож энд олон үйлдвэрүүдийг, аж үйлдвэрүүдийг бий болгосноор энэ чиглэлийн мэрэгчлэтнүүд дотооддоо биднес маш сайн бэлдэж явах, цаашлаад манай аж үйлдвэрчлэлийн салбар маань илүү өргөн хүрээгээр тэлж хөгжих боломжийг бас бий болгоно гэж харж байгаа. За гурав дахь зүйл нь бол хүчин зүйл маань өөрөө нэгдсэн системээр буюу паркын загвараар үйлдвэрлэл технологийн паркийг хөгжүүлснээр бол маш олон бас давуу талууд бий болдог. Үүний нэг нь бол одоо circular economy гэж ярьдаг. Эргэлтэд эдийн засаг буюу үйлдвэрүүд маань бие биенээсээ аль нэг үйлдвэрийнхаа түүхийг эсвэл хаягдлыг бүтээгдэхүүнийг аваад дараагийн шатны бүтээгдэхүүнд ашиглаж илүү нэмэн хүртэх шингэсэн бүтээгдэхүүнийг үйлдвэрлэх энэ боломжийг өөрөө парк өөрөө бий болгож идэг. Мөн одоо хаягдлын нэгдсэн менежментийн систем буюу тухайн паркаас гарч байгаа үйлдвэрүүдээс гарч байгаа хаягдлуудаа нэгдсэн байдлаар менежментээр зохион байгуулах, за мөн байгаль орчинд үзүүлж байгаа тэр нөлөөллийг нэгдсэн байдлаар бууруулах ч гэдэг юм уу. Энэ байдлаар парк гэдэг маань өөрөө тэр томоохон үйлдвэрүүдийн экосистем болж нэг газар төвлөрүүлж идэг учраас маш их давуу талыг бий болгодог. Энэ ч утгаараа бас яг төвлөрсөн тэр үйлдвэрлэлийн районуудыг бий болгох, төвлөрсөн тэр хөгжлүүдийг бий болгох дээр маш их давуу талын тусдын болдог гэж хардаг.